Чанарын эрэлт нэвтрүүлэг нь хэрэглэгчийн хүнснээс үүдэлтэй аюулаас урьдчилан сэргийлэх, мэдлэг мэдээлэл олгох зорилтын хүрээнд Сэнэг телевизийн санхүүжилт, мэргэжлийн хяналтын ерөнхий газрын дэмжлэгээр бүтээгдсэн контент юм. Нэвтрүүлэг нь аль нэг компани аж ахуйн нэгжтэй хаалтын болон сурчлагын гэрээ хийгээгүй болно. Сэнэг телевиз, мэргэжлийн хяналтын ерөнхий газрын хамтын бүтээл. Эрүүл бүхэн эд баялгаас илүү үнэтэй. Чанарын ЭРЭЛД. Эрхэм телевиз үзэгчид та бүхэндийн цаг мөчийн мэндийг хүргэе. Мэргэжлийн хяналтын ерөнхий газар болон Сэнэг телевизийн хамтын бүтээл Чанарын ЭРЭЛД нэвтрүүлгийн цоо шинэхэн дугаар эхлэж байна. За манай хоёр байгууллагын хувьд нийгмийн хариуцлагынхаа хүрээнд хэрэглэгч та бүгдийг за мөн үзэгч та бүгдийг хүнснээс үүдэлтэй аюулаас урьдчилан сэргийлэх зорилгоор энэхүү контентыг бэлтгэн хүргэж байгаа билээ. За үзэгчдийн ирүүлж байгаа сансыг үндэслэн нийгэм түгээмэл хэрэглэдэг хүнсний бүтээгдэхүүнүүдийг шинжилж бодит үн зөв мэдээллийг өгсөж байгаа байлаа. Энэ удаагийн дугаартаа бид импортоор орж ирж байгаа албаныг шинжилэхээр шийдлээ. За ингээд нэвтрүүлгийн уламжлал ёсоор энэ удаагийн Чанарын ЭРЭЛД нэвтрүүлэгтэй хамт байснаар та ямар мэдээллүүдийг хүлээн авч үзэх вэ? Нэгэн дороос алимтай холбоотой ямар зөвлөгөөнүүдийг авч болох вэ гэдэг мэдээллийг эхлээд товчоор хүлээн авна. Иргэдийн амталгаа ба үнэлгээ болонгаар нэвтрүүлгийн багийнхны сонгосон 6 төрлийн алимыг иргэд амтлаад оноо өглөө. Амтд зөвлөгөө болон альмаар амттан яаж бэлтгэх вэ? Хөндлөнгийн шинжилгээ болонгаар алим сонгохдоо анхаарах зүйлсийг мэдж аваарай. Мэргэжлийн хяналтын ерөнхий газрын харьяа үндэсний давлгаа лабораторийн шинжилгээний хариу ба дүгнэлт ямар гарав? Эдгээр мэдээллүүдийг өнөөдрийн Чанарын ЭРЭЛД нэвтрүүлэг хүргэнэ. За Чанарын ЭРЭЛД нэвтрүүлэгтэй хамт байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. За нэвтрүүлэг эхлснээс хойш үзэгчдээс одоо импортын жимснүүдийн талаар санал гомдлохоор ирж байгаа. Ингээд энэ удаагийн дугаартаа импортоор орж ирдэг алимд шинжилгээ хийхээр шийдлээ. Тэгэхээр алим бол хэдэн зуун жилийн туршид дэлхийн нийтээр бүх хүн төрөлхтний нийтлэг хэрэглээ байсаар ирсэн жимс бол яах аргагүй мөн. За манай улсын хувьд гэх юм бол алимныхаа нийт хэрэгцээний 90% импортоор авч хэрэгэлдэг. За сүүлийн 2 жил дотооддоо алимыг тариалж байгаа ч гэсэн монголчууд одоо алимны импортын хэрэглээнээс бол салах болоогүй байна. За алим түгээмэл жимс учраас алимны нугш, соог, жүүс гэгчлэн алимны төрлийн бүтээгдэхүүнүүд бол зах зээл дээр нийтлэг түгээмэл байдаг. За тэгэхээр бидний хүнсэндээ шууд хэрэгэлдэг жимс хэлбэрээр байдаг алимны тухайд мэдээлэл ямар байдаг вэ? Монгол улсын импорт болон үйлдвэрлэл ургалт ямар байдаг вэ гэсэн мэдээллийг эхлээд та бүхэнд хүргье. Харилцагч төвтэй Олонт банк. Монгол улс жилдээ 28-аас 30 мянган тонн жимс жимсгнийг импортоор гадны зах зээлээс авдаг. Энэ импортын 80 гаруй хувь нь урд хөшөөс орж ирдэг бөгөөд олон хоног муудахгүй хүнсний нэмэлт химийн бодисуудын бүтээгдэхүүнд холих, аль болох удаан хадгалах бүтээгдэхүүн авахыг Монголоос захиалан авч байгаа компани хүсдэг учраас хүссэн үйлчилгээг нь үзүүлдэг гэх мэдээллийг Ирээн хотын нэгэн жимсний худалдаачин ярьсан байдаг. 2017 оноос эхлэн монголчууд дотоодон алимны тариалтыг нэмэгдүүлсэн ч гэсэн бид хэрэгцээг импортоор хангадаг. Монголчууд жилд 8,000 тонн импортын алим хэрэглэдэг бөгөөд Оросын холбооны улс, Польш, Узбекистан, Бельги, бүгд найрамдах Хятад улс, бүгд найрамдах Солонгос улс, Чех гэсэн 7 орноос импортлдог. Хилээр оруулж ирж байгаа алимнууд гарал үүслийн гэрчилгээтэй 20 цэрийн лабораториор шинжилгээнд ордог хэдий ч бөөний болон хүргэлт, тээвэрлэлтийн явцад элдв асуудал үүсэх эрсдэлтэй байдаг учраас иргэд зөв, эрүүл, аюулгүй жимсийг худалдан авч хэрэглэх мэдлэгтэй байх нь хамгаас чухал юм. Чанарын ЭРЭЛД нэвтрүүлгийн иргэдийн амталгаа ба үнэлгээ болон яг одоо эхлэж байна. За энэхүү булангаар дамжуулан бид иргэдийн дунд санамсаргүй байдлаар амталгаа явуулдаг. За яг өдгөө Монгол улсад зах супермаркет, дэлгүүр, худалдааны төвүүд, бөөний цэгүүд гэгчлэн нийт одоо жимс худалдаалдаг газруудаар 80 гаруй төрлийн жимсийг худалдаалж байна. За эдгээрээс 10 гаруй төрлийн орон орны нэршилтэй алимнуудыг нийтлэг худалдаалж байна. За жишээлбэл Фужи алим, за мөн Америк сортын алим, Бельги, Польш гэгчлэнгээр нэршилтэйгээр худалдаалдаг байна. За нэвтрүүлгийн багийнхан энэ удаа супермаркет жимсний бөөний төв болох барс зах өмгөр худалдааны төвөөс 6 төрлийн жимсийг сонгоо авсан. За ингээд иргэд маань хэрхэн үнэлгээ өгөхийг харцгаая. Чанарын ЭРЭЛД нэвтрүүлгийн багийнхан дараах худалдааны нэршилтэй алимыг сонголоо. 1-р Хятад шар алим, 2-р Польш алим, 3-р Орос алим, 4-р Америк сортын алим, 5-р Фужи алим, 6 Бельги алим гэсэн сонголтыг хийлээ.
Эдгээр 6 алимны амт чанарыг иргэдийн дунд амтлагаа явуулж дүгнэлт хийсэн юм. Амтлагаанд санамсаргүй байдлаар насны 16 иргэн оролцож оноо тавилаа. Тэгэхээр чанарын эрэлт нэвтрүүлгийн алимны амтлагаанд оролцлоо. Та ягаад 6 номерт оноо гэсэн бэ? Илүү нэг шүүлтэг санагдлаа. Аха. За бусад алимнуудын хувьд ямар вэ? Бусад жаахан аргуу тэгээд нэг тийм л. Жаахан хатуудуу тэгээд тэрний илүү шүүлтэг санагдлаа. 6 номер. Хамгийн тааламжгүй амттай алим нь аль бэ? Хамгийн тааламжгүй 5 номер. Таны хувьд юу н алим сонгож авахдаа юунд илүү анхаардаг вэ? Би юу нэг шүүлтэг тийм алимтай айгуу дуртай шүү дээ. Шүүслэг юм байна. Бусад алимнуудын хувьд. Босдод нь жоо хатуу юм байна шүүслэг модтой. Хос алимс гоё идэх. Энэ дэ ос юм шиг байна. Надад бол алимч нэг сайхан үнэртэй ер нь их юм уу? Чихэрлэг тэгээ амт сайтай зөөлөн шүүслэгийг сонгодог доо. Зарим жоохон зөөлөрсөн байна. Тэгээ энэ л айгуу гоё амттай шүүслэг. Тэгээ дээрэс нь айгуу гоё чихэрлэг юм байна. За 2 номер тавилаа. Ямар шалгуураар вэ? Арай л амттай л санагдлаа. За бусад алимны хувьд таалагдаагүй амт байна уу? За 4 номер жоохон нэг тийм аргуун юм шиг санагдлаа. 3 номерт. 3 номер чамд юунд таалагдав? Шүүслэг. Таалагдаагүй амт байсан уу? 5 номер. Би энэ хний алим дээр нам шүүслэг айгуу тийм гоё амттай. Нэртэй. Тэгээд энэ дээр чанар юм байна. Таны хувьд таалагдаагүй амт байсан уу? Энэ жоохон тийм зэгцүүлэрсэн. 4 номер. Гашаанд. За. Тэр цаалаасаа хоёр дахь нь хоёулаа таалагдаагүй. Хамгийн цаалыг таалагдсан. Та юу н алим авахдаа юунд илүү их анхаарлаа хандуулж худалдаа авдаг вэ? Шүүслэг. За таны хувьд хэдэн номерын алиманд оноо тавив? Нэг номерын алим. Ямар үзүүлэлтээр вэ? Айгуу чихэрлэг. Шүүслэг юм байна. Бусад нэг жоо өлбөдөх юмсан. За баярлалаа. За баярлалаа. Ингээд алимны амтлаганд оролцсон иргэд дараах байдлаар оноо өглөө. Хятад шар алим 3 оноо, Польш алим 3 оноо, Орос алим 3 оноо, Америк сортын алим 1 оноо, Фужи алим 2 оноо, Бэдэг алим 5 оноо тус авлаа. Иргэдийн амтлагааны дүн ийм байлаа. Чанарын эрэлт нэвтрүүлэгтээ хамтаага үзэгч та бүхэндээ баярлалаа. Одоо манай нэвтрүүлэг үргэлжлэн амтад зөвлөгөө булангаар та бүхэнд хүрэх гэж байна. За мэдээж яг энэ цаг мөчид манай нэвтрүүлгийн багийнхан сонгож авсан 6 төрлийн альмаа мэрэгжлийн хяналтын ерөнхий газрын харьяа лавлгаа лабораторид хүлээлт өгсөн байгаа. Ингээд технологич инженер санчрын бэлтгэн хүргэдэг амтад зөвлөгөө булангаар нэвтрүүлэг үргэлжилж байна. Чанарын эрэлт нэвтрүүлгийн амт зөвлөгөө болон эхэлж байна. За энэ удаагийн дугаарт алимыг сонгож авсан байгаа. Тэгэхээр би энэ улангаараа өнөөдөр та бүхэндээ алимаар хүүхдэд одоо алимны нухшийг яаж бэлдэж өгөх аргыг зааж өгнө. Мөн алимаар яаж хун хийх вэ гэдэг чимэглэлийн хийж үзүүлэх болно. За тэгэхээр алим гэдэг маань бол ер нь бол Азиас гаралтай 5000 жилийн өмнөөс одоо ургуулж хүнсэндээ ашиглаж хэрэглэсэн гэсэн түүхэн баримтууд байдаг. За алим нь бол өөрөө модонд ургадаг. Мод нь одоо 3 метрээс 12 метр хүртэл өндөртөө ургадаг тийм модонд ургана. Тэгээд цэцгэлдэг 5 дэлбэртэй цагаан цэцэг гараад түүнээс одоо өрн уюу жимс боловсрдог. Жимсний төрөл гэж хэлдэг. Тэгээд алим нь бол одоо сортоос хамаарат 3.5 см-ээс 9 см хүртэл тийм диаметрийн хэмжээтэй байдаг. Өнгө нь шар, ногоон, улаан, хүрэн гэсэн юм өнгөтэй байдаг юм аа. За тэгэхээр алимыг анхаарах зүйл бол алимаа эхлээд гадна талаас нь ингээд алимыг шалгах хэрэгтэй. За ингээд алимын маань энэ хэсэг одоо мөчр маань ямар байна? За энэ өрний хэсэг маань ямар байна? Бүрэн бүтэн байна уу? Хамгийн гол нь алимны гадна тал маань одоо цохигдоогүй, гэмтээгүй ийм байвал зүгээр. Мөн энэ иш. Ер нь бол иштэйгээ байгаа алим бол бас муудалт бага байдаг. Дээрээс нь амьтын шавж орох нь бага байдаг. За тэгэхээр ингээд шалгахтаа бол одоо ингээд алимыг одоо гадна талаас нь эвдэрсэн байдлыг нь шалгах хэрэгтэй байгаа. За бид өнөөдөр алимын нухшиг хийж байгаа учраас гаднаасаа цохигдсон жижиг хэсгүүдийн цэвэрлээд алимаа харилцах хэрэгтэй байгаа. Өөртөө
С витамин, Б-ийн төрлийн витамин, ПП витаминуудыг одоо агуулж байдаг. Алюмины 80-аас 86% нь одоо ус эзэлж байдаг. За ер нь бол нэг уураг багахан хэмжээтэй 0.6%-ийг уураг эзэлж байдаг юм. Тэгэхээр ер нь бол алюмины нухш хийхдээ бол алюмаас зөв сонгох хэрэгтэй. Ялангуяа алюмины нухшин дээр бол болж өгвөл чихэрлэг алюм сонгох бол илүү тохиромжтой байдаг. За ногоо алюм маань өөрөө бас хэтэрхий хэсэглэн байдаг учраас ногоо алюм маань алюмины нухшинд бас тохиромжгүй байдаг. Бие өвтцийн хувьд ч гэсэн хатуу байдаг. За тийм учраас ер нь болж өгвөл алюмины нухш бэлтгэж байгаа тохиолдолд шар болон улаан алюмыг сонгож хэрэглүүл илүү тохиромжтой байдаг. За алюмыг одоо ямар ч байдлаар арилгаж болно, гараар арилгаж болно. Одоо алюм арилгагч нар байж байдаг. За мөн арилгаад хэрчдэг бас төхөөрөмжүүд байдаг. Хүн өөрийн гарын доорх материалаараа яаж шаардсан болно. За энэ алюмны голд одоо өөрт нь одоо ингэ 5 салаатай үрийн одоо хэсэг гэж байдаг. За энэ болохоор яг цэцгийн дэлбээ маань өөрөө 5 дэлбээтэй байдаг. Яг тийм шиг ингээд дотор нь 5 ширхэг ийм үрийн хөндөй гэж байдаг. За ингээ бэлэн болсон. Арилгасан алюмаа одоо за дунджаар салим шилбэртэй ч юм ингээд жижиглээд хурдан болцыг хурдан болгохын тулд арай жоохон жижиг болгоод за ингээд алюм маань бэлэн боллоо. За ингээд энэ нухш ихэд алюмин дээр хөт ус их хэрэгтэй байгаа. За дээр нь хөт усыг за ингээд алюмаа дөнгөж бүрхэх төдий ус игээд за үн дээр одоо 9 чихэр бага хэмжээний хийж өгнө. За алюмныхаа сонголтоос хамаарат за шар алюм чихэр ихтэй алюм байх юм бол сахараа багахын, чихэр багтай алюм байвал сахараа арай ахиу хийгээд өгч болно. За алюмины нухшинд гол зүйл маань бол алюмин өөрөө байгаа. Тэгээд 9 чихэр байгаа. За тэгээд лимоны хүчил. За лимоны хүчил маань өөрөө хүчил одоо энэ алюмины нухшны тэр хүчлэг амтыг бий болгож өгөх хэрэгтэй байгаа. За цааны албаны талаар болж байна. За ингээд 5-аас 7 минут туслахад бэлэн болно. За тэгэхээр алюмаа уцалж явах хооронд бүгдээрээ за нэг алюмаараа хун хийж үзье. За алюмаа ингээд голоос нь зайтай хувааж ихэнх дийлэнх хэсгийг аваад за одоо бол энэ иш маань бол мушгаад салчна. За игээ хуваана. За тэгэхээр энд хунгийнхаа нурууг гаргаж ирэх учраас хэмжээгээрээ бацаад за ингээд нэг сантиметр орчим хэмжээтэй зүсчээ. За тэрний дараа суураасаа бас 1 сантиметр орчим зузаантайгаар орчоод за ингээд салаад шин. Энэ маань хонгийн манд авч болох хэрэгтэй байгаа. За эргүүлээд нөгөө талаас бас 1 сантиметр зузаантайгаар 1 сантиметр орчим зузаантайгаар тэр хүн бол хэдийн хэмжээгээр яаж зохицуулахаа би зүгээр 1 сантиметрээс сонголт хамгийн тохиромжтой юм болов гэд 1 сантиметрээс сонгочлоо. За одоо энийг за аль болох
нэмгэн ирчиж чадвал алим маань өөрөө их гоё харагддаг. За ингээ гарчих хэрэгтэй. Энэ маань нэмгэн байх тусмаа одоо гоё жигд нэмгэн байвал гоё харагдана. За ингээд за одоо энийг жигд хэмжээгээр хошин өгснийгээ шахаад өгнө. За ингээд хунгийн маань дагалвчтанд илэгдэж гин гэсэн үг. За ингээд хунгийн маань дагалвчтанд болж байгаа. За одоо бүгдээрээ түр энд гаргасан алимнаасаа толгой хэсгийг гаргаж авъя. За ингээд. За одоо толгой маань өөрөө хошуурсан маягтай. За ингээд одоо толгойгоо энд сойлуулах газараа явах ухад голгол авчия. За ингээд алюминий хүчний маань алим бэлэн болж байгаа хооронд за ингээд нэг алимаар хун хийж үзүүлээ та бүхэндээ. За одоо алюминий хашаа үргэлжлүүлээ хийцгээе. Унтраагаад за бид бүхэн холигч хутгагч гэж ярьдаг энэ блендер. За энэ блендерт алюминий хашаа хийнэ. За болсон алимаа блендертээ хийцгээе. За одоо ингээд алюминыхаа өтгөн шингэн алюминий сортоос хамаарат алюм маань хэр шингэрх нь мэдэгдэн. Тийм учраас энэ шүүснээсээ одоо чансан шүүснээсээ баг зэргийг хийж өгөөд одоо өтгөн шингэнийг тааруулнаа. За ингээд бие бүтцийг хараад нэг 2-оос 3 минут бүлэнэрчэд болно. За хүүхдүүдтэй бид бүхэн чинь одоо дандаа л импортын алюминий хушиг худалдан авч өгдөг. Тэгэхэд одоо өөрсдөө гарын дор байгаа алюм гэдэг жимс бол Монголд манай оронд бол хамгийн хямд жимс байгаа. Түүнийг зөв сонголтоо хийгээд ингээд алюминий хушиг одоо хүүхдүүдтэй дэлгүүрээс судалж авахгүйгээр гэртээ хийгээд өгөх боломж бид бүхэнд байна. За ингээд алюминий нухш маань одоо алюминыхаа өнгнөөс хамаарат одоо ийм шаргал, бордоо өнгөтэй янз бүрийн өнгөтэй болдог. А дээрэс нь янз бүрийн одоо амтлагчдыг нэмж өгч болдог. Синнамон ч гэдэг юм уу. Тэгэх юм бол тэрнтэйгээ уялдаад нухшны маань өнгө маань арай жоохон өөр болж амт маань сайжирдаг байгаа. Хамгийн энгийн аргаар хийх одоо нухшийг та бүхэнд хийж үзүүллээ. За чанарын ээлж нэвтрүүлгийн амт зөвлөгөө болон та бүхэнд хүрэлээ. Нэвтрүүлэг үргэлжилж байна. За нэвтрүүлгийн амт зөвлөгөө болон таалагдсан гэдэгт итгэж байна. Та бүхэн гэртээ заавал туршаад үзээрэй. Харин яг одоо нэвтрүүлгийн маань хөндлөнгийн шинжилгээ болон эхлэж байна. Энэхүү булангаар бид хаяг шошгыг шинжилдэг уламжлалтай боловч энүүдээ сонгож авсан бүтээгдэхүүн болох алим маань
дэлгүүрүүдийн лангуу зах дээр ил задгаа худалдаалагддаг ямар нэгэн хаяг шошго байдаггүй. Тэгвэл үзэгч та бүхэн альмыг сонгож авахдаа заавал худалдаж авч байгаа хүмүүсээсээ гарал үүслийн гэрчлэгийг шаардаж үзэж байх ёстой юм байна. За энэхүү болон гаянуудаа бид мэрэгжлийн хяналтын ерөнхий газрын 20 цэрийн хэлцээгтэй хамтран бэлтгэлээ. Монгол улсад 30 гаруй компани алим жимсийг импортлон худалдаалдаг. Эдгээр аж ахуйн нэгжүүд хадгалтын хугацаагаар уртсгах, элдв хортон шавж, гадны эрсдлээс хамгаалах зорилгоор лаад харга буюу тосолж байна. Та бүхэн дэлгэцэнд харж байна. Дэлгүүрийн лангуунаас авсан ямар ч алимнаас энэ мэт лаа шиг тос гарна. Уг нь бол алимны хальсанд бүх амин дэм байх боловч лаа шиг тостой хальстай алимыг заавал хальсалж идэх шаардлагатай болж байгаамаа. Ингээд Монгол улсын хилээр оруулж ирдэг алиминд холбогдох байгууллагууд хаяг шошиг, гарал үүслийн хувьд ямар шаардлага тавьдаг вэ? Энэ талаар бид хэлийн мэрэгжлийн хяналтаас тодрууллаа. Мэрэгжлийн хяналтын ерөнхий газар Синий телевизтэй хамтран чанарын иргэд нэвтрүүлгийг цувралаар хүргэж байгаа. Энэ удаагийн дугаарт нь бол алимны талаарх мэдээллийг бэлтгэн хүргэж байна. За үүнтэй холбоотойгоор Монгол улсын хилээр нийтдээ бол 20-30 мянган тонн жимс жимсгэн хүнсний ногоо импортлогддог. Үүний бол 30% нь бол алим эзэлж байгаа. Алим бол 10-аад орноос бол импортлогдож байгаа. За энэ дээр хэлийн хяналт бол хэлийн 20 цэрийн хяналт хийгдэж орж ирж байгаа. За энэ дээр пестицидийн үлдэгдэл болон чанар аюулгүй байдал, өвгөлийн 20 цэрийн гэсэн шинжилгээнүүд бол лаборатори шинжилгээнүүдийг хийгддэг. Мэргэжлийн хяналтын ерөнхий газраас амьтан өвгөлийн гаралтай бүтээгдэхүүнийг улсын хилээр нэвтрүүлэх үеийн 20 цэрийн хяналт шалгалтын тухай хуулийнхаа дагуу импортын мэдээлэл олгогддог байгаа. Үүнийг үндэслэн хэлийн бонд дээр 20 цэрийн хяналт шалгалтыг явуулж импортын гэрчлэгийг оруулж нэвтрүүлдэг. За алим нь бол цаанаас гарал үүслийн улсаасаа гарал үүслийн гэрчлэгээтэй холбогдох урмлын эрүүлхэн гэрчлэгээтэй импортлогддог. Үүнийг үндэслэн байцаагч дээж авч лабораторийн шинжилгээг үндэслэн хилээр нэвтрүүлж ажиллаж байгаа. Сүүлийн 2-3 жилийн судалгаагаар бол импортлогдож байгаа алимын дээр бол Монгол улсад гадаад 20 цэртэй хөнөөлж явж болох улаан хайчиг бол илэрсэн тохиолдлууд 2-3 удаа гарсан. Үүнийг бол лабораторийн шинжилгээгээр илрүүлээд улсын байцаагчийн анх дүгнэлтүүлдэн хураах, устгах, буцаах арга хэмжээнүүдийг авч ажилладаг. Хэрэглэгчдэд зах зээлээс алим худалдан авахтаа гадна талаасаа хөгцөрч муудаагүй. Өнгө үзэмжтэй л бол авчихдаг. Харин та манай нэвтрүүлгийг яг одоо үзэж байгаа бол эннээс хойш алим авахтаа гарал үүслийн бичиг, эрүүл мэндийн хуудас зэргийг худалдагчаас заавал шаардаж үзэж худалдан авалт хийж явах хэрэгтэй. Ингүүл буух эзэнтэй, буцах хаягтай гэдгийг санаарай. Харилцагч төвтэй Одомт банк. За нэвтрүүлэгтэй хамтдаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Хэрэглэгчдийг хүнсээс үүдэлтэй аюулаас урьдчилан сэргийлэх, импортлогчид хүнс үүдүүлэгчдийг чанарын төлөө оройлох зорилгын бид нэвтрүүлгээ өргөж байгаа байлаа. За ингээд үзэгчдийн хүссэн үлээдэг лабораторийн шинжилгээний хариунд анхаарал хандуулна. За тэгэхээр Монголдо хамгийн том гэгддэг олон улсын итгэмжлэгдсэн лаборатори болох мэрэгжлийн хяналтын ерөнхий газрын харьяа Монгол улсын үндэсний лавлгаа лабораторид бид сонгож авсан бүтээгдэхүүнийхээ дээжийг 6-аас 7 төрлийн үзүүлэлтээр шинжилдэг ийм уламжлалтай. За тэгэхээр энэ удаагийн нэвтрүүлэгт сонгож авсан алимнууд бас хүссэнчлэн цэвэрч гэдэг юм уу тийм ээ аюулгүй гэсэн тийм үзүүлэлт бол гарсангүй. Учир нь юу вэ гэвэл зарим алимнаас одоо хар туглах хүнд элементийн нэг болох кадми гэх бодис бага хэмжээгээр илэрсэн бол зарим алимнаас одоо алим төмсөнд тусдаг цахлаа хэмээх өвчин илэрсэн ийм хариунуудыг бол бид угтаж байна. За ингээд энэхүү хариунууд болон мэрэгжлийн хяналтын ерөнхий газрын шинжээчийн дүгнэлтээр нэвтрүүлэг үргэлжлэх хүрч байна. Мэргэжлийн хяналтын ерөнхий газрын хариуг танилцуулахаас өмнө сонгосон алимнуудын зах зээлийн нэршил кодыг дахин нэг сануулъя. 1. Хятад шар алим. 2. Польш алим. 3. Орос алим. 4. Америк сортын алим. 5. Фужи алим. 6. Бэлэг алим гэсэн сонголтыг хийсэн. Эдгээр алимнуудыг хүнд металл, мэдрэггүй, хориоцээр, хортон шавж, хор судлал зэрэг үзүүлэлтүүдээр мэргэжлийн өндөр түвшний шинжилгээ хийлгэлээ. Ингээд шинжилгээ хийж гүйцэтгэсэн шинжээчийн дүгнэлтийг та бүхэндээ хүргэж байна. Синий телевизтэй хамтран бэлтгэдэг чанарын эрэлт нэвтрүүлгийн хүрээнд нэр хаягийн тодорхой бус 6 төрлийн алимны дээж 20 цэрийн аюулгүй үзүүлэлтийн шинжилгээнд хамрагдлаа. Энэ шинжилгээгээр 1-р дээжинд алимны үржилж ирвэхэн авгалдаа илэрсэн, 2-р дээжинд жимсний цахлын өвчин илэрсэн. Энэ цахлын өвчин нь бол хүний биед бол нэг тийм сөрөг нөлөө байхгүй. Хөдөөччүүд бол нэлээд өргөн тархсан хөгжмийн үзрийн өвчин юм аа. Чанарын эрэлт нэвтрүүлгийн хүрээнд үл мэдэгдэх 6 алимны дээж ирсэн
Тэгээ 6 алюминий дээжинд болохоор хүнд металл буюу хар дуглаг кадмийн үзүүлэлтээр зургууламжийн шинжилгээ хийсэн. Тэгээд 2, 3, 5, 6 дахь дээжинд кадми илэрсэн. Гэхдээ зөвшөөрөх хэмжээнээс доогуур хэмжээтэй илэрсэн. Бусдад дээжинд нь болохоор хар дуглаг кадми илрээгүй гэсэн үзүүлэлттэй гарсан. Шинжилгээний хариуг товч тайлбарлавал 1 номерын хятад шар алюминий дээж нь алюминий үрэл жирвэхэн авгалдаад идэгдэж бохирлогдсон байлаа. Мөн 1666 мг кг нитрат илэрсэн. 2 номерын польш алюминий дээжээс цаглаа өвчин илэрсэн. Мөн энэхүү дээжинд кадми буюу хүнд металлын нэг төрөл тэг мянганы 5%, мөн 1666 мг кг нитрат илэрсэн байна. 3 номерын орос алюм болон 5 номерын фужи алюм, 6 номерын бэлг алюмны дээжүүдэд мөн тэг мянганы 2-оос тэг мянганы 6% кадми илэрсэн. Мөн 6 номерын бэлг алюмнаас 1666 мг кг нитрат илэрсэн байна. Нитратын хэмжээ хит их байвал хордлого авахаас эхлээд хавдар үүсэх хүртэл эрсдэлтэй байдаг байна. Ингээд улсын байцаагчийн дүгнэлтэнд анхаарлаа хандуулна. За, Сеник телевизээс сурвалжлах багаас зах зээл худалдаалагдж байгаа 6 төрлийн алюминаас дээж авч мэргэжлийн хяналтын ерхий газрын үндэсний аюулгүй үндэсний лавлагаар лаборатори шинжилүүлсэн байна. Тэгээд энэ шинжилгээний хариуг бас та бүхэн толилуулахад хим хор судлалын шинжилгээний 6 төрлийн алюмиг шинжилэхэд 1, 2, 5 номертой алюминд нитратын агуулмж 1666 мг кг гарсан байна. Энэ нь бол Монгол улсад байгаа мөрдөж байгаа стандартаас бол бага хэмжээтэй гарсан. За мөн 6 төрлийн алюминд 8 төрлийн пестицидийн үлдэгдэл тодорхойлох шинжилгээ хийхэд бол бүгд 8 төрлийн пестицид илрээгүй бол үр дүн гарсан байна. Нитрат гэдэг бодис нь бол азотын нэгдэл байгаа. Энэ нь болохоор газар тариаланд бол азотын бордоо болон энэ хөрснөөс бол ургамалд шингэж нэвчих тийм нөлөөтэй байдаг. Хэрвээ энэ зөвшөөрөгдөлтэй хэмжээнээс их илрэх болон өндөр тунгаар илэрвэл хурц болон архаг энэ хордлого үүсгэх дээр нь цаашлаад удаан хугацаанд хэрэглэвэл илгэний хавдар өвчлөл үүсгэх бол гол нөхцөл болдог байна. Хүнд металлын шинжилгээгээр 2, 3, 5, 6 дугаар алюминд бол кадмийн агуулмж 0 мянганы 2-оос 0 мянганы 6 микрограмм килограмм гарсан байгаа нь бол Монгол улсад мөрдөгдөж байгаа. Энэ хүнд металлын стандартад бол бага хэмжээтэй гарсан юм үзүүлэлттэй гарсан байна. Импортын алюминуудыг энэ удаа бид бөөний худалдааны төвүүд болон супермаркетын лангуунаас сонгосон. 2 номерын польш алюмнаас алюмины цахлаа өвчин илэрлээ. Энэ өвчин нь хөдөө аж ахуйд нийтлэг байдаг өвчин бөгөөд хүний биед хор нөлөөгүй гэсэн дүгнэлтийг мэргэжлийн хяналтын ерөнхий газрынхан хийж байна. Ерөнхийдөө үрчиж, хөлдсөн, өтөдсөн, хөгцөрч, муудсан, хит зөөлрсөн алюминууд асуудалтай байдаг гэдгийг тэд санууллаа. Энэ удаад нэвтрүүлгийн хүрээнд шинжилсэн 6 төрлийн импортын алюминд хүний эрүүл мэндэд шууд хортой бодис, элдв асуудал илрээгүй ч гэсэн авгалдаад идэгдсэн, хадгалалтын горим алдагдсан, хүнд металлын нэг болох кадми бага хэмжээгээр илэрсэн гэдэг таагүй үзүүлэлтүүд байлаа. Иймд үзэгч та алюм сонгохдоо гарал үүслийн гэрчилгээг худалдагчаас заавал шаардах, бадлагаатай худалдан авалт хийх шаардлагатайг дахин сануулъя. За ингээд чанарын эрэлт нэвтрүүлгийн багийнхан сүүлийн 14 хоногийн туршид үзэгчдээс ирсэн хүсэлтийн дагуу Монгол улсад импортоор орж ирж зарагдаж байгаа 6 төрлийн алюмиг шинжилэн талбарын мэдээллийг зөвлөгөөний хамтаар үзэгч та бүхэнд хүргэхийг зорилоо. Та өөртөө хэрэгтэй мэдээллийг авч чадсан гэдэгт бид итгэж байна. Манай улс одоогоор алюмины хэрэгцээний 90% импортоор хангадаг. Тэгэхээр импортоор орж ирж байгаа жимсний нэр төрөл сортыг зөв сонгож эрүүл жимс хэрэглэхийг уриалж байна. За та бүхэн бас манай нэвтрүүлэгт одоо ямар нэг бүтээгдэхүүн шинжилүүлэх саналаа хэрэгжүүлж болно. Гэтэ хамгийн гол нь нийтлэг хэрэглэдэг бүтээгдэхүүн байхыг бүүмжлээрэй. За тэгэхээр үзэгч та бүхэн чанарын эрэлт нэвтрүүлгийн энэ удаагийн дугаараас хүссэн мэдээлэл авч чадсан гэдэгт итгэж байна. Мэдээж Синик телевизийн албан ёсны хаяг утас, албан ёсны Facebook, Twitter-ийн одоо пэйж хуудасуудаар бидэнтэй холбогдох санал хүсэлтээ ирүүлэх бүрэн боломжтой. За мөн YouTube-ээс бидний өмнөх бэлтгэсэн дугааруудыг бүгдийг нь нөхөж үзэх боломжтой. Мэдээж чанарын эрэлт нэвтрүүлэг Синик телевизээр бэм гараг бүрийн өдөш 20 цаг 30 минутаас үзэгч та бүхэнд хүрч байгаа гэдгийг дуулгах нь таатай байна. За ингээд хоёулаа өнөөдрийнхөө нэвтрүүлгийг урайгаар хэлээд төгсгөө тийм ээ.
Эрүүл бүхэн эд баялгаас илүү үнэтэй. Дараагийн дугаар хүртэл түр баяртай үзэгчтэй. Баяртай. Чанарын ЭРЭЛД. Хүн сүйдвэрлэгч, импортлогч аж ахуйн нэгж эргэн та бүхнийг хэрэглэгчдэд эрүүл ахуйн шаардлага хангасан чанартай бүтээгдэхүүн нийлүүлэхийг уриалж байна. Синийг телевиз мэргэжлийн хяналтын ерөнхий газар.